За өнөөдөр 7-ны өглөө. Хөө. Нийлээсэн далайл харагдаад байсан чи одоо уул ус харагдчихэ шүү. Алескэд л их төгсж байгаа юм байна л да. Манай хөвсгөл шиг л санагдчихэ шүү дээ. Манан бодон татаад л тэгээд жаах намрын орой сэрүү орцсон юм шиг мэгтэй харагдчихэ. Бид нар өнөөдөр өдөр Алескийн нэг жижигхан юунд порт дээр зогсох ёстой. Жөнөө эгэлэд тэр болтлоо. Бухта бэлдээ. Ер нь бухта бас нэг жаахан цайныхаа савмаав дурсан усан дээр хийж аваад буусан дээр юм шиг ашиг буун гутал одоо ус ус энэ төрөө олоод л уух их юм да хөрчихгүй бах гэж бодож байна. Онгосон дотор бафетэ байх юм бол нэг жижигхэн зипертэй ууданд юу хийчих болно. Нэг ганц талах ч юм уу, нэг жижигхэн боов ч юм уу. Тэгжээд л тэгээд буугаад хоолндны газар олчих болно шүү дээ. Бид нэр 4 цагт буугаад тэгээд ороо 8 үед онгосруу ирнэ гэсэн билээ дээ. Тэмс хуваар эргээд нэг харагдах юм да. Тэгээ түрүүчийн дугаар дээр би та нарт энэ круз аяллаар явахд одоо энэ принцесс Руби принцесс гэдэг энэ онгоц болохоор ямар ямар юм бид нар гэрээсээ авч гарах нь хэрэгтэй бэ гэдэг хэлсэн шүү дээ. Энэ онгоц болох өөр үед юм шиг байна. Гэтэ ямар ч үсэн хамгийн түрүүнд усны хувцсаа тэгээд сэрүүхэн уйлралд явж ярих юм бол дулаан хашиг халаад тэгээд эрсэн өглөөш энэ өрөөнд бол углааш байдг юм билээ. Тийм болохоор эрдэнэ углаашаа өөрөнд өмсөх юм өрсөл өөрөө нэг гадуур явах тач гэсэн өмсдөг байх юм. Хамгийн гол нь өмсөх зүөх юм чинь бэнт чивтэйхэн байх хэрэгтэй шүү. Тэгэхгүй бол буугаад ингээд хот мот юм хүм үзэх гээд явах лэр хувц чинь нэггүй байх юм бол хөл чинь холгоод юм өрсөл ядраагаал байх юм бол та нар юм үзэж чадахгүй. Тийм учраас бэнт хэвтэйхэн юм өмсөр. Тэгээд дулаахан задгаан ингээртэй самсуул зайлшгүй хэрэгтэй. Борооны цов бороо ордог газар явж байгаа бол борооны цов заавал хэрэгтэй. Би бас шүхэр авчихсан. Тэгээд малгайтай гүрч юм уу альчуур авчих вэ шүү. Усан онгоцон дээр явж байгаа үедээ ерөөсөө дээд тавцан руу энтер гарч үзэхлээр маш их салхитай байдаг. Тийм болохоор альчуур юм уу малгай авчих вэ шүү.